Yeah, тийм ээ, хүүхэд бол бидний ирээдүй. Хүүхдийнхээ бүгдээрээ заагаж хэлцгээе. Чахлын дээд нэ хөрхөн бяцхан дүүмийн чахан алх гүрмийн гүнгийг нь мах туулан ашлыг нь умар туулан нумж болсон алханхан хөлтором уйруулан охонч байх хөч бай авта үүрэн жаргалшан ашлантай танилцж байгаа нүдэн харагдан авам гэж ирхлэн үсэн дэше үсүүд мохин гэд хүхтүүд Загаж хэлцгээе.